сайн байцгаана уу? Мэдрэмжийн зурлын хэлжүүлэг подкаст эхлэхэд бэлэн болоод байна. Сэтгэл судлалын үндэсний төвийн сэтгэл судлаач Иглэн надтай хамт байна. Тэгэхээр энэ удаагийн бид хоёрын ярилцах гэж байгаа мэдрэмж бол жаргалтай байх та би. Жаргалтай байна гэсэн мэдрэмж. Happy гэдэг үг гэрэлтрээд амнаа. Жаргалтай. Happy, joy гэж бас ярьдаг. Харин тийм би надад хоёрын чинь очиг бас сайн ялгаж солихгүй л байгаа. Happy, joy тэгээд kind гэж үгэн. Тийм. Энэ өөрөө нөгөө нэг сэтгэл бишээ мэдрэмжийг илэрхийлж байгаа үгнүүд цаанаа ингээд нөгөө нэг юутай. Өөр өөр бас. Харин тэрийг нь ялгаж солихгүй болохоор ярихад айгүй бас хэцүү болж байгаа. Яг уу happy гэж хэлдэг аз жаргал тэгэнгүүт за яг уу аз жаргал гэдэг үгээр нь бодонгууд аз жаргал дотор маш олон төрлийн нөгөө нэг хүн маш олон төрлийн зүйлүүдээс болж аз жаргалтай байдаг. Одоо нөгөө олон төрлийн мэдрэмжүүд мэдрэхээр аз жаргалтай жаргалтай байх та би гэхээр жаргалтай байна гэдэг чинь нөгөө хүний үндсэн мэдрэмжүүдийн тоонд орох уу? Орохгүй юу? Үндсэн би одоо basic мэдрэмжиндээ орно. Буюу яг basic тийм basic мэдрэмжиндээ орно. Тэгээд бид нэр энийг нөгөө happy joy гэдэг үгээр ингээд байдаг. Гэхдээ монгол хэлэн дээр бол яг аз жаргал гэдэг үгээр бол хэрэглэгддэг. Тэгээд аз жаргал буюу энэ маш ингээд ерөнхий үг. Энэ аз жаргал гэдэг энэ үгийг бүрдүүлж байгаа бидрийг аз жаргалтай болгож байгаа маш олон төрлийн мэдрэмжүүд байгаа. Сэтгэл ханамжтай, баярлсан, эсвэл өртөө ихтэй, эсвэл одоо итгэх мэдрэмж төрсөн үед гэдэг ч юм уу тийм. Тэгээ янз бүрийн эрг мэдрэмжүүдийн цагц гэх юм уу? Тийм. Тэгэхээр тэр өөрөө аз жаргалтай мэдрэмж. Зарим хүмүүс 50 байхдаа аз жаргалтай байж болно. Тэгэхээр энэ жаргалтай гэдэг маань basic буюу ерөнхий мэдрэмжүүд дотроо орох нь тийм. Яг нь basic сэтгэл хөдлөл дотроо уг нь бол ордё. Гэтэ яг нь нөгөө бидрийн нөгөө номны цувралын маань гол үндсэн хүмүүст хүрэх гэж байгаа гол зүйл бол хүүхдэд төрж байгаа мэдрэмжүүдийн талаар болохоор ялцгүй сэтгэл хөдлөлийн талаар нэг юм ерөнхий юм үүг ярих шаардлагатай гараад байгаа гэдгийг бас сонсогчд маань ойлгоорой. Тэгэхээр зөвхөн нарамзал битэ хоёрын зөвхөн мэдрэмжүүдийн талаар ярьж байгаа шүү. Тэгээ зарим мэдрэмжээр мэдрэмж гэж хэлэгддэг үг сэтгэл хөдлөлийг илэрхийлдэг үгнүүдтэй тавцдаг. За энийг ямар нэгэн байдлаар дараа боломж гарах юм бол тайлбарлнаа. Та бүхэн энэ 10 мэдрэмжийн 10 цаврал подкастыг маань сонсохдоо зөвхөн мэдрэмж гэдэг байдлаар нь сонсож хүлээж аваарай. За номроо орох уу? Тийм. За жаргалтай байхдаа би гэдэг та. За өмнө нь нөгөө хайрын мэдрэмжийг ярьж байхдаа хэлжсэн тийм нөгөө эрэг мэдрэмжийн талаар хүүхдүүд ерөнхийдөө нэлээ юм мэдээлэлтэй ажигласан байдаг. Тэгэхээр аз жаргалтай байхдаа би аз жаргалтай мэдрэмжийн талаар хүүхдэдээ ярихад бол нэг хайхтар бас тийм асуудал үүсэхгүй байх гэж бодчихъя. Гэхдээ хүүхэд би ийм юм хийхээрээ аз жаргалтай байдаг гэдгийг мэддэг болох хэрэгтэй. Нөгөө зүгээр л гоо нэгтэй үедээ буцаагаад нөгөө нэг тайван ч юм уу сэтгэл ханамжтай эсвэл аз жаргалтай болох хэрэгтэй шүү дээ тийм болох хэрэгтэй ч байх зүгээр тэмлөө чиглүүлэл илүү зүгээр шүү тийм тэгэхээр илчлээ гэдэг нь нэлээд байгаа юм ийм юм хийх юм бол аз жаргалтай болчин гэдэг хүүхэд мэддэг байх хэрэгтэй. Тэгэхээр ялцчгүй энэ эрг мэдрэмжийн талаар хүүхдэдтэй тайлбарлаж өгөх хэрэгцээ шаардлага гарна. Эхлээд хүүхдээс ингэж асууж болно. Аз жаргалтай үедээ чи юу хийдэг вэ? Боё ямар үйлдэл хийдэг ба. За уйлахаараа хүн уйлдэг юм биш. Тэгвэл аз жаргалтай үедээ чи яадаг вэ? Инээдэг юм тий. Эсвэл өсөрч дэгцдэг. Маш их баярлахаараа юу хийдэг вэ? Яадаг вэ? Гэтэл ингэ тасууж болно. За тэгээд эсвэл сонголтууд бас хэлгэж болно. Одоо нөгөө нэг өөрийнх нь хүүхдээ ээж аавд нь ажиглаж байгаа, асар хамгаалагч нь ажиглаж байгаа тэр ажилтаасаа чи ингэдэг үү гэдэг хүүхдийнхээ хийдэг үйлслүүдийг нэрлээд тэндээс нь сонгуулчих вэ? Нэгийг сонгороо, хоёрыг сонгороо гэд. За, жишээлх юм бол одоо нэргийн тойронд байдаг бага насны хүүхэд маш хөөрөө болчдаг. Аз жаргалтай бахараа маш их хөөрөөд ингэ үсрээд орон дээр гараад ингэ үсрээд байдаг. Тэгмүүд магадгүй. За, маш их аз жаргалтай болохороо чи ингэ орон дээр гарч үсрдгөө, эсвэл чи хурдан гүйдгөө, эсвэл доороо ингэ дэвхцээд идгөө, эсвэл чи хурдан ярддаг болчдгөө гэд.
Тэгээд асуунгууд магадгүй хүүхэд би ингээд жаргалтай болохоор идэм болчихд юм байна гэдгээ нэг юм анзаарах боломж олно гэх юм уу. Тэгээ а тэгээд тийж хийгээд байгаа үйлдэлээ харчингуудаа анзаарчингуудаа аа би ямар аз жаргалтай байгаа юм байна гэж бодох боломжийг өөрчилчихэж гэсэн. Хоёр талаас амар ойлгомжтой. А тэгвэл чиний аз жаргалтай одоо мэдрэмж ингээд мэдрэгдэж байгаа юм уу? За чи ийм үйлдэл хийдэй юм бэ? Тэгвэл энэ дотор чинь ямар санагдд юм бэ? Ингээд сэжэн дотор чинь ямар хөө санагдд юм бэ? Ингээд хөөснүүд ингээд явж байгаа юм шиг санагдд юм эсвэл ирвээхэнүүд нисэж байгаа юм шиг санагддг оо гэд ингээд энэ биеийг мэдрэх гэдэг бас юм нэг. Одоо энийг ингээд нэг сэтгэл судлалын шинжилгээ ухаан ч юм уу тий анагаахын талаас, эмчийн талаас, бие организмын талаас ингээд тайлбарлах боломжгүй. Гэхдээ ийм мэдрэмж байдаг, ийм юм болдог гэдгийг хүн болгон мэддэг цэежин дотор ингээд гомдоод эхнийг нь гомдох юм бол ингээд жоохон үнтэй жоохон жоохон ингээд өвдөлт мэдэртэй гэсвэл маш их хац жаргалтай байхаар энэ дотор нэг юм бүжгэн жаа гач юм шиг ингээд ингээд хүмүүс янз бүрээр илэрхийлдэг. Бодит нэг тийм бодит өөрчлөлт бас мэдрэгдээд тэг нэг юм бодит гэхээс илүү нэг мэдрэгддэг юм зөвлөө яалт энэ талаа. Гү өмнө нь тийм биш байж агаад өөр нэг юм ингээд болоод байх шиг санагддаг. Тийм бол магадгүй юм рентген ч юм уу ямар харангууд яваа тийм юм гарч ирэх боломжгүй. Гэхдээ нэг юм нийтлэг ингээд байдаг зүйл болохоор хүүхдэд бас тэрийг тайлбарлаад өгчүүл зүгээр. Тэгэд миний чиний бинт чинь яаж адаглаа тэр чинь ингээ дараа нь асуухад хүртэл чиний энд чинь яаж ингээ тийгэнгүүд нэг юм үгээр илэрхийлдэг болчвол ирвэхийн нисэж ин цэцэг дэлгэр чин хөөс бүжиг ин чин эсвэл бороо орж ин гэд ингээд нэг бас нэрлүүлээ бүр бага насны хүүхдүүдэд бол тэгээд бас чиглүүлүүл илүү бас зүгээр юм шиг байна. Илүү нэг ойлгоход амар болж юм их юм уу? За тэгээд мэдээж аз жаргалтай байхаараа за ийм үйлдэлүүдийг хийдэм байна. А ингэж санагддтив байх тэгэн тээ дотор ийм юмнууд ингээд энэ төлөөлөх үгнүүдээр ингээд илэрхийлүүлээд ингэтийм байх. За энэ бол тэгвэл аз жаргалтай мэдрэмж. А энэ бүгдээрээ ингээд нийлээд чи жаргалтай байна гэсэн үг ингээд ингээд хөөхтөд хэлж дээ. За тэгвэл тэрийг илэрхийлэх боёо хуваалцах гэдэг рүү чиглэж дээ. За аз жаргалтай мэдрэмжийг хөөхөд өгнө өөрөө хуваалцахыг маш их одоо нөх хичээдэг. Боё а ээж авта хилдэг. А гэхдээ тэрэн дээр яг хөө зарим нэг ээж аваад ин гаргаад идэг алдаа. За энэ ингээд энгийн жишээ. Орой ингээд ажилласаа тараад гэртээ ингээд хоронгууд хүүхэд магадгүй өдрөн цэцэрлэг дээр зурсан зургаа хийсэн бүтээлээ бариад хүрээд ирдэг. Эзэн энийг хараа, аваа энийг хараа, энийг хардаа би юм гоё юм зурсан энийг хараа энэ дээр ингээд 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 харуулах гад гэж ингээд жаргалт өөрийнхөө хийсэн юм ингээд гоё хуваалцах гад тийш үү. Тэнгүүд ээж ав зайч зайж байгаа төрүүлээж байгаа хэдэн ч хаятраад за одоо ах би гараа хуцаа одоо хуцаас үлдэх тэр яг үнэндээ яг дийлэнх одоо миний ажиглалтаар ээж аваад хувьд яг жинхнээсээ хуцаас илч тухтай харах гэдэг нь үү эсвэл төр хүүхдийг таашна гэж жоон цааралах гэх юм уу ядралтаасаа болоод тэм нэг эцэг гихтүүдийн нүх нэг юм зөвлө ажиглагддаг. Тэгээд хэрвээ та тиймэрхүү үйлдэл хүүхдтэд гаргадаг бол бас бодоод үзээрэй. Зүгээр тэр тухайн цаг мөчтөнд хүүхдийн хаан тэр жаргалтай ямыг хуваалцаад нэг ганц юм уу 2-3 минут зарцуулж байгаа болохгүй гэж яг уу үргэлжлүүлээд яриад идэмээ гэд эцэг гихтүүд хэлдэг. Тэрийг би ойлгож байна. Гэхдээ тэр нэг юм хүүхэд таныг эрхийг хүлээж байгаа тэрийг харуулах га таныг эрхийг хүлээж байгаасан болохоор үүднээс таныг тасаж авч байгаа шүү дээ. Тэрийг нь хүүе ямар гоё юм бэ тий үнэхээр хөөрхөн үнэхээр одоо аль нэг жинхнээсээ анхаарлаа хандуул тэр зурган дээр тэр хийсэн бүтээлэн дээр нь бүр жинхнээсээ хулаасаа буюу оо ямар мундаг юм бэ биш гэ юу тэр жинхнээсээ анхаарлаа хандуулад яг та таалагдсан хэсгээ хилээд тэрнийхэн дараа тавцаа сольж болохгүй. За одоохоо эд нь хувцас солиадах юм. Эд нь хувцас солиад хоолоо идчихээ тэгээд тухтаа нэг харъя. Гэтэ ямар гоё болоо вэ гэдэг юм уу тийм. Ингээд тухайн цаг мөчтөнд тэр мэдрэмжийг нь хуваалцаа. Хүүхэд нөгөө нэг өмнөх бас подкастууд дээр хэлжсэн мэдрэмж маш өндөр анзаардаг хүүхэд мэдсэн байдаг. Юу ч мэдэхгүй биш, юу ч ойлгохгүй биш. Хэрвээ тийм одоо нөгөө нэг за чашаа чашаа гэдэг байдал олон тавтагдаад байнг тавтагдаад ах юм бол за за намайг тоод гүмдөө. Намайг нэг анхаард гүмдөө. Намайг анзаард гүмдөө
гэдэг мэдрэмж хүүхдэд төрөх юм эрсдэлтэй гэх юм уу. За тэр мэдрэмжүүд удаа яваад ах юм бол ээж автайгаа ойлголцохгүй эсвэл эцэг их маань намайг ойлгодоггүй гэдэг юм руу чиглэх хандлага байгаа шүү. Тэгэхээр ачаалттай айгүй эрсдэлтэй ойлголт болчихож цаашлаа тий. Өсвөр насны хүүхдээ одоо хүүхэд өсвөр наснд хүрэхэд бол бүр илүү их гарч ирдэг тий. Асуудал гэх юм уу. Тэгээд нөгөө нэг сөрөг мэдрэмж ингээл хүнийг уур гэл ингээл нэлээх анхаарад байдаг гэсэн мөртлөө ээж аваад буруу гэдэг гэсэн мөртлөө илэрхийлэх юм гэн зааж өгөхөд бас хичээгээд байдаг. Гэхдээ бас эрэг мэдрэмжийг илэрхийлж ахт нь хуваалцах ёстой шүү. Тэр ихэд жаргалтай байгаа юм чинь гэдэг орхичиж болохгүй. Тэр аз жаргалыг нь хуваалцаж хүнд юм нөгөө нэг сайхан байгаа жаргалтай байгаа юмаа хуваалцах юм хэрэгцээ байдаг. Хин нэгэндээ ингээд солилцох гэх юм уу? Мэдээлэлээ солилцох юм хэрэгцээ байдаг. Тэр хэрэгцээг нь бас ээж аваад мань хангах үүрэгтэй. Нэгэнд нөгөө эцэг гэх юм үүрэг гэх юм уу? А наман дээр мань болохоор одоо жишээ нөгөө нэг хүүхдүүдийн хийдэг үйлдэлүүд найзуудтайгаа хамт байх, эмээ өвөгийнтэй очих, эмээ өвөгтэйгээ одоо тоглох ч гэдэг юм уу, тийм зүйлүүд үйлдэлүүдийг хийснээр жаргалтай болдог гэдэг ингээд наман дээр мань байгаа мэл та. Гэхдээ бас яг нөгөө хүүхд болгоны онцлог, хүүхд болгоны тулж өнгөрүүлсэн туршлагаас хамаарат эцэг эхүүд нь сонголт одоо өгөх, сонголтыг хийж өгөх туршлаган дээр нь үнэлээд ингээд ярилцаж тухайн хүүхэд яг юунд илүү жаргалтай байдгийг гэдэг юм ийг нь тайлбарлах, ойлгуулах боломжтой. Тэгээ ер нь гэхдээ ингээ зөвлөгөөний одоо нөгөө сэтгэл зүйн зөвлөгөөн дээрээс өөрөөр хэлбэл ингээ ажиглаж байхад хүүхэд бүр ингээ 4 настай, 5 настай хүүхдүүдийн хувьд ээж автайгаа ярилцах нь айгуу жаргалтай болгодог үйлдэлүүдийг, хамт тоглох нь бас айгуу жаргалтай болгодог үйлдэлүүдийг. Тэгээд тэр хүүхдэд дүүтэй бол онцгойлон цаг гаргах нь бас тэр хүүхдийг жаргалтай чухал хүн гэдгийг мэдрүүлж идэг шүү. Жаргалтай байхдаа би гэдэг энэ мэдрэмжийн талаар ярилцж байгаа дээр үнслээд нэг зүйл эцэг гэхтээ ихтэй хэлээ. Тэр нь юу вэ гэхээр дүүтэй, бага насны ойрхон дүүтэй, нэг ой гарны зөрүүтэй, эсвэл хоёр насны зөрүүтэй тийм дүүтэй бага насны хүүхдүүдтэй сайлан цаг гаргаж анхаарал хандуулаарэ. Тэгснээрээ тэр хүүхэд би ч гэсэн адилхан хүүхэд нь намайг хайрлахаа болоогүй, би чухал хിവэрээ, надад тайртай гэдэг мэдрэмжээ үргэлжүүлж мэдрэх боломжийг олгохгүй шүү. Тусгайлан гаргаж байгаа цаг. Тэгэхгүй бид нэр заримдаа нөгөө баг болохоор нь дүүд нь илүү анхаарал хандуулах гэдэг хандлага байдаг. Тэрийг хүүхэд бас ингэ харж идэг. Тийм болохоор одоо багыг нь ээж нь хариуцаал, томыг нь аав нь хариуцааж, эсвэл эмээ өвөө нь хариуцааж гэдэг юм уу тийм ийм нэг юм зүйлүүд бас ажиглагддаг. Үгүй ээж аав хоёр хоёлаа 50-50% анхаарлаа хандуулж нийлээ 100% анхаарал халамж хүүхдэд юу нь байх хэрэгтэй. Тэндэр эмээ өвөө энэ төр нэмэгддэг. Дүүдэр ч гэсэн яг адилхан. Ганцхан ээж хариуцлага одоо тийм анхаарал халамж тэр мэдээллийг хийгэн биш аав ч гэсэн бас үүрэгээр альтайгаар аль аль талаас тэнцүү харамж анхаарлаа хандуулах хэрэгтэй шүү. Ингэснээрээ хүүхэд, аавын хүүхэд, ээжийн хүүхэд гэдэг ийм ойлголт юунаас төрүүлэх юм бол тиймээ. Аль аль тал нь ижил тэнцүү байх хэрэгтэй гэж мэдрэгчлээ зөвлөдөг байгаа шүү. Тэгээд аз жаргалтай мэдрэмжийн хувьд хуваалцах, тэгээ эцэг эхтэйгээ ярилцах гэдэг юм түрүү ярьж байгаад ингээд бас жоохон хадараад явчихлаа тий. Тэгээд тэгэхээр нөгөө нэг хүүхэд тань ямар үед илүү аз жаргалтай болдог вэ гэдгийг та өөрөө бас ингээд аягүй сайн анзаарах нь байна. Тэгээд аз жаргалтай мэдрэмжийг нь та өөрөө хуваалцаж сурах хэрэгтэй шүү. Жаргалын ганцаараа ингээд мэдрээл болчдаг юм биш. Юу хинэгнтэй хуваалцдаг шүү гэдгийг ээж аваад мана анхаараарэ. Тэгээд энэ дээр хүүхдээ бас сурах хэрэгтэй юм буюу хин нэгэн жаргалтай байх нь буцаад бас чамайг жаргалтай болгодгоо гэдэг юм нэмээд бас энэ тайлбарлаж болно. Нэг хахтар нөгөө ярих боломж олдоод идэггүй. Жишээ нь ээж нь чамайг жаргалтай байхад би жаргалтай байдгаа. Чи жаргалтай байхаар би жаргалтай байдаг шүү гэдэг ийм юм ийм намайг сайн байх юм бол одоо намайг 50 байх юм бол ээж маань 50 байна. Би жаргалтай байх юм бол ээж маань жаргалтай байна гэдэг юм ийм бас ингээр үнслэе тайлбарлаж болно. Нөгөө нэг аз жаргал гэдэг дотор төрөө үндсэн нөгөө мэдрэмжгээ тэгжээсэн шүү дээ. Маш олон төрлийн үйлдэлүүд, мэдрэмжүүд багтж байгаа. Тэгвэл тэр одоо нөгөө нэг
өөртөө сэтгэл хангалуун байх, эсвэл дуртай юмаа хийх, эсвэл сэтгэл тайван байх, сэтгэл дүүрэн байх гэт ингээд энэ бол ингээд аз жаргал гэдэг үгээр илэрхийлэгддэг боловч татраа хоорондоо харилцаа адилгүй ялгаатай. Тэгээд номны төгсөл хэсэг дээр бас ингээд өөртөө сэтгэл хангалуун, өөртөө ихтэлтэй байх нь бас хүнийг аз жаргалтай болгохдгоо гэт ингээд бичигдсэн. Энэ өгүүлбэр айгүй чухал байсан. Яагаад вэ гэхээр нөгөө хүүхдэд бас өөрийнхөө нөгөө нэг хийж чаддаг юмнуудыг мэдэх, хийж чаддгүй зүйлээ хүлэн зөвшөөрөх гэдэг юм бас чухал. Насан турш хүмүүс дээр ч гэсэн маш чухал. Энийг бага насн дээр, өсвөр нас, яг бага нас гэхээс илүү өсвөр насн дээр нь илүү тайлбарлаж хэлвэл зүгээр үү. Яагаад гэвэл өсвөр насн дээр хүүхдүүд бибидээгээ одоо өөр өөригээ ингээд өөрийгөө хин нэгэнтэй харьцуулах харьцуултууд явж эхэлдэг. Тэгэхээр өөртөө сэтгэл хангалуун байх нь буцаад хүнийг аим ашаач жаргалтай одоо тайван тогтун болгодог, тогтвортой болгодог. Тэгэхээр энэний чинь жаргалтай байх гэдэг энэ мэдрэмжийг чинь бас үнэн суурин өөртөө сэтгэл хангалуун байх гэдгийг тайлбарлаж хэлэх юм аа шаардлагатай. Энэ гэдэг бага насны хүүхдэр ихээс илүү төрүүлсэн ч лээ өсвөр наснд бага насны төгсгөл өсвөр насны эхлэл үедээр ярьж эхлэв илүү таахгүй тийм зүйл байгаа. Тэгээд эцэг эхчүүдийн яг мэдэх хэрэгтэй хамгийн чухал зүйл аз жаргалтай мэдрэмжүүдийг нь тоолохгүй архилгүй хуваалцаарэ. Тэгээд юм хүн зөндөө олон төрлийн үйлдэлүүдийг хийж аз жаргалтай болох боломжтой. Тэрний бас үндэс нь зөвхөн дуртай байснараа бас айгүй аз жаргалтай байдаг гэдгийг хэлж болох нь байна. Дээрээс нь чиний аз жаргал бас бусад хүмүүсийн аз жаргалтай болгодог шүү гэдгийг бас нэмж хэлж болох нь байна. Тэгээд энэ эрэг мэдрэмж болох аз жаргал гэдэг энэ мэдрэмж хүүхэд амьдралыг юм уу эргэн тойрныхны гоо юм гэрэл гээтэйгээр ихтгэл үнэмшилтэйгээр харахад ингээд тусалдаг. Тэгээд нөгөө нэг олон сөрөг мэдрэмжүүд байгаа шүү дээ. Нүг айх, сандрах, тэ урам хугарах, хурц тэтгэлгүй байх эдгээр мэдрэмжүүд байдаг ч гэсэндээ энэ аз жаргалтай мэдрэмж байснараа тэр ингээд авахгүй хэмжээний ингээд бидрийг нөгөө тайван болгодог шүү гэдэг юм. Хойлол нь баланслдаг шүү гэдэг юм бас нэмээ тайлбарлаж үл зүгээр ах. Яг аз жаргалтай мэдрэмжийг ярих та. За тэгээд энэ подкастаа яг тусгай та тий. За баярлалаа.